За нэг за вебсайтын танилцуулга заавар явуулъя. За, вебсайтны эхний нүүр хэсэг дээр солигдог зураг, нөгөө хэсэг дээр нь болохоор ийм топ бүтээгдэхүүн гэдэг хоёр слайдер байгаа. За, энэ хоёр слайдерыг болохоор админаар орж агаад, за, манай админ болохоор үндсэн вебсайтынхаа нэрийг бичээд, хойноос нь ташуу зураас тавиад админ гэж бичээд орчихно гэсэн үг. Админыхаа нууц password ыг бий явуулсан байгаа. За, энэ эхний вебсайтын тохиргоон дотор энэ солигдог зураг гэж байгаа. За, энэ дээр байгаа энэ үндсэн солигдог зургууд маань, за, энэ текстүүд, энэ button, кноп, энэ зургууд зэргийг ингээд хооронд нь сольдог. Энэ дотор байгаа top bar гэдэг хэсэг байгаа. За, энэ дээр top bar болохоор одоо өөрийнхөө бараан дундаасаа хайж байгаа тийм үү, те? Одоо сонгочихно гэсэн үг. За, би одоо энэ бараага топ бараан дундаа оруулчихъя гэнгүүт одоо манай шинэ топ бараа ороод ирнэ гэсэн үг. Энэ топ бараа маань энэ нүүрэн дотор ингээд харагдана гэсэн үг. За, доотлын нэг гурван үйлчилгээ харуулж байгаа хэсэг байгаа. Энэ гурван үйлчилгээ нь болохоор энэ вебсайтын үйлчилгээ дотор ерөнхийдөө өөрсдийнхөө компани үйл ажиллагааг ямар ямар давуу үйлчилгээтэй гэдгээ энэ нэг нэгээр нэмээд оруулаад хасаад засч болно. Одоо эдгээр ингээд засаад эсвэл шинэ үйлчилгээгээд оруулаад нэмээд оруулчих болно гэсэн үг. За, хамтрагчид. За, энэ дээр байгаа энэ одоо Inktom бүх нэг хамтарладаг байгууллагуудынхаа логог оруулаад энэ доотлын энд хөдөлж байгаа энэ хэсэг дээр оруулчих болно гэсэн үг. Оруулсан хамтрагчид маань энд харагдана гэсэн үг. За, энэ дээр үшээ англи хэл брэнд харагдаж байгаа. Манай нүүр хуудасны техник зааврууд бол ийм байгаа.